Аймгийн эдийн засгийн нийгмийг 2017 онд хөгжүүлэх зорилт болон үйлдвэржилт дэд бүтцийн чиглэлээр зарласан төсөв хөтөлбөрт нийтдээ 140 төсөл ирснээс төслийн журам шаардлагыг хангасан 189.3 сая төгрөгийн 37 төслийг дэмжиж батламжийг нь гардуулж санхүүжилтийг нь олгосон. Энэхүү төслийн нэг нь аймгийн онцгой байдлын газраас хэрэгжүүлж байгаа иргэдийг гамшигаас хамгаалах мэдлэг дадлага олгох сургалтын цогцлбор байгууламжийн барилгын ажил юм. Өнөөдөр тус барилгын ажил дуусаж нээлттэй хэлээ. Монгол улстай анхудаа баригдаж байгаа тус төвөнд цутгамал бетон суур, каркад дүүргэлтийн болоог хан цутгамал бетон дээвэртэй сургалтын зориултын барилга ажээ. За өнөөдөр Тархуул аймаг Тархан хотод ард иргэдийг гамшигаас хамгаалах дадлаг сургалтын цогцлбор төв нэгдэж байна. Энэ бол одоо Тархны ард түмэн болвол одоо 21-р зуунд байгалийн болшгүй гамшиг асуудал өөрийгөө амьд гарах ухаан суралцах хамгийн том сургалтын төв болно гэж бодож байна бид нар. Тус барилга нь гал төмөр унтраах аврах 22-р ангийн шинээр баригдаж байгаа типогийн арт талын талбайд байгуулагдсан. Тус цогцлбор нь 4 давхар барилгын стандартаар баригдаж байгаа бөгөөд утааны камер газар хөдлөлтийн гамшигын үед барилгаас нуугдах, хүлээх, гар харгад суралцах, аврах дээр ашиглан аврах ажиллагааг зохион байгуулан буулгах, аврах хоол ашиглан авралтын үйл ажиллагаа явуулах гэсэн үндсэн 4 хэсгээс бүрдчээ. Энэхүү төв нь ашиглалтанд орсноор та бидний ирээдүйн хоочвой болсон хүүхэд багчууд, оюутан сурагчид гамшигаас хамгаалах мэргэжлийн албад мэргэжлийн ангиудын бий бүрдэлтүүнийг гамшигаас хамгаалах чадвар мэргэжлийг баттгаж дадал хөвшил болгох ач холбогдолтой юм. Мөн байгууламжийн гадна хойд ханыг ашиглан ханан хад буюу уулын руу байгалийн хүндрүүлсэн нөхцөлд аврах баг ажиллах дадлах сургууль хийх зорилттой авралтын ханан хад төлөвлөгдөж байна.